Санкцион архим үзэгчдэй сайхан амарцгааж байна уу? UBS-ийн намтай хөрөнгө нэвтрүүлэг шинэ дугаараа та бүхэндээ хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор монголчууд бидний сайн танил. Ялангуяа эмэгтэйчүүд, охид бүсгүйчүүдийн маань үлгэр дуурайл бахархал болсон нэгэн одоо тод гэрэлтэх бүсгүй. Дуучин, уран бүтээлч, алдарт ээж, гэр бүлийн элч, тод гэрэлтэх бүсгүй хэмээх энэ сайхан одоо номыг бүтээсэн номын зохиолч Чулуунбаатарын уран холбоо буюу Ану маань өргөдөө оролцож байна. За, нэвтрүүлэгтээ хамтдаа үзэгчтэй сайн байна уу? Сайн байна уу? Танд олон үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа тань маш их баярлалаа гэж хэлмээр байна. За, баярлалаа. Мэдээж одоо Ануг бол маш завгүй ээж одоо тийм уран бүтээлч бас давхар бизнес вумен гэдгийг одоо хүн болгох мэдж байгаа. Тэгээд энэ одоо ажлын хоёр одоо урилга хүлээж авч ирсэнд одоо би маш их одоо талархлаа илэрхийлмээр байна. За, баярлалаа. Тэгээд бас энэ сайхан номны талаар одоо уншиж үзсэн хүний хувьд тийм бас энэ номыг одоо хуваалцах юмсан гэж хүссэн хүний хувьд энэ номын талаар зохиогчтой ярилцах гэдэг бол миний үүд их завшаантай яриг байна л да. За, номыг маань уншсан танд маш их баярлалаа. Тэгээд энэ номыг харахаар маш олон зүйл бодогддог. Ах яагаад зохиох болсон бэ гэдгээс бас хэлмээр байдаг. За, номыг бол тод гэрэлтэх бүсгүй гэдэг одоо нэр өгөхгүйгээр зүгээр охид бүсгүйчүүд эмэгтэйчүүдтэй зориулсан нэг ном гаргая. Ер нь ингээд сошиалд нэлээд идэвхтэй байгаад хоёр ихэр одоо бага охтой төрүүлсний дараа ээчүүд эмэгтэйчүүдээс маань өдөрт бол хэдэн мянгаараа юм асуултууд ирдэг байсан. За, ер нь яг ойрхон төрөхөд яг юун дээр анхаарах вэ? Тэ? Ээж хүний хувьд ер нь гэр бүлийн харилцаагаа доктортой авч яваад юун дээр анхаарах вэ? За, бүр цаашлаад одоо маш энгийн жишээнүүд хүртэлтэй жингээ хэрхэн яаж барих вэ гэдэг ч юм уу. Одоо төрсний дараах сэтгэл готрлыг хэрхэн яаж давах вэ ч юм уу. Маш олон асуултууд надад ирдэг байсан. Тэр асуултанд би нэг бүрчлэн хариулахад бас цаг хугацаа нэг талдаас хүрэлцгүй, нөгөө талдаа хүн болгонд бас яг юм нэг одоо бодит байдлаар тэг хариулт өгсөн. Тэг гар дээр нэг нэг ном байж байгаа юм бол энэ чинь хариулт болох юм байна гэж бодоод энэ номыг бас зохиох болсон байгаа. За, тэгээд 2 жилийн хугацаанд л номныхаа талаар бодож төлөвлөж исэн. Тэгээд хоёр бас сайхан найзтайгаа хамтраад философи ухааны доктор Уянг Наран тунгалаг нартайгаа хамтраад энэ номыг одоо охид бүсгүйчүүд эмэгтэйчүүдийнхээ гар дээр тод гэрэлтэх бүсгүй нэртэйгээр хүргэсэн байгаа. За, ном маань бас яриул их сайхан зүйлс байгаа. Гарсан даруйда бест селлер болсон байсан. Бид нар өөртөө ч мэдээгүй за анхны маань номнууд тий ном гэдэг утгаараа ч юм уу бид нараас өөртөө бас чамлаж л байсан. Оюуны бүтээлч юм бас тийм амар зүйл биш. Тэгээд уншигчт маань хэрхэн яаж үнэлхийг бас бит мэдхгүй байсан. Тэгээд номоо гаргаад яг худалдаанд оруулах цаг мөчөөс эхлээд бест селлер болсонд нь бас их баярлагдав. Тэгээд эмэгтэй хүн болгонд өөртөө гэсэн тод гэрэлтэх мөн чанар байдаг гэдгийг илэрхийлхийг хүссэн учраас тэр одоо тэг илэрхийлэмж бас охтуудад маань бүсгүйчүүдэд маань хүрсэн болоо гэж бас бодож байгаа. Нэрнээсээ эхлээл бас их сонирхол татгаар тий гаднах зураг. Тэгээд яг өөрөө сайн хэллээ тий хоёр философч найзтай хамтарч үлдсэн гэдэг. Миний хувьд бол за яг энэ эмэгтэйчүүдэд зориулсан ном ч юм уу эсвэл одоо хувийн үржлийн ном ч юм уу иймэрхүү номнууд болохоор хэвчлээ одоо сэтгэл зүйчд ч юм уу эсвэл одоо тасгалжуулагч коуч гэж хэрдэг л одоо тийм мэрэгжлийн хүмүүс их хамтарч бичдэг санагдтгал да. Яагаад философч хүмүүстэй хамтарч бичих болсон бэ? За, ер нь тод гэрэлтэх бүсгүй гэхээр эмэгтэй хүний амьдралыг өгүүлээд байгаа ч юм уу санагдаж болно л да. Гэхдээ эмэгтэй хүний тойроод ер нь бол хүний амьдрал тэр чигтээ ингээд хөвөрж идэг, үргэлжилж байдаг, тий? Илүү их цэцгэлж идэг, дэлбэлж идэг. Эмэгтэй хүн өөрөө энэ амьдралынхаа гол цөмөн гэж идэг. Тий, гол утга учир нь байж идэг. Тэр утгаараа бас номоо бид тод гэрэлтэх бүсгүй гэж нэрлсэн. А мөн номны маань тий гол яг юм санааг илэрхийлэхэд бол философи хүмүүс бол илүү их юм одоо гүнзгий байдлаар илэрхийлэх юм шиг санагдсан. За, мадуу ингээл хүмүүс гаднаас нь харахад маш их өнгөлөх тий. За, уран холбоо гэдэг хүнийг харахад ингээл нэг за гэлцэл хувцасан юм бэ ч юм уу, гала амтлагийн дуучин ану гэж ойлгох байх. За, энэ номыг уншахаар ингээл энэ охины ч юм уу, энэ бүсгүй одоо ингээл амьдрал цаг хугацаагаараа хөврөх байх. Нэг тийм хөнгөн зүйлс нүдний өмнөр ингээд зурааж маадгүй. Тэр бодлыг бол би үүсгэхгүй. Яагаад вэ гэхээр ер нь урлагийн эмэгтэйчүүдийг маань бас нэг жаахан ингээл харагдах үзмжээр дүгнэлт тийм дүгнэлтүүд бас байлаа шүү дээ. Бид нарийн бас тий залуу урлагт дүмж орж явах цаг үед ч юм уу. Тийм болохоор энэ номыг би бас тийм битгий байгаасай. Философи бол өөрөө бас тий гүн ухаан
мэдээж энэ бүхний бас гол цөм нас явж байгаа учраас илэрхийл хэмжээ нь бас жоохон даацтай байгаасаа гэж хүсэж философи ухааны доктор найз нартайгаа хамтарсан байгаа. Тэгээд хамтын бүтээл хийх явцад бол ямар ч бэрхшээлтэй зүйл гараагүй. Энэ номны бүх зүйл нь ингээд цаанаасаа л бүтээдсэн. Жишээ нь энэ кавер зургийг бол бид нар Герман улсад одоо өөрийн тий уран бүтээлийн үзэсгэлэн байн гаргаж идэг олон улсын хэмжээнд бас үнэлэгдсэн артист Зазаа гэдэг зураач хэрэг бас хийлгэж тий орчин үеийн юм дижитал артыг бас юм зурган дээр фото зурган дээр нэвтрүүлж оруулсан. За ингээд сайн гарах юм бол номны дотор талд байгаа бүх зургийг бол бид нар ингээд номныхаа бүлэг болгох зориулаад агуулгын тодорхойлж зурсан байдаг. За мадуу ин эмхтэй хүн чинь айгүй тийм багахан зүйлээс юм маш гоё мэдрэмж авдаг, хөглөгддөг л дөө. Бид нар бүгдээрээ тийм. Тийм болохоор ядаж зургийг нь хараад ч тэр тий энэ хэвлэлтийг хараад шир унших тэр сэтгэн төрөөсөө за уншиж явах явцтай жайхан амс хийгээсээ гэл одоо орчин үеийн ном бичих стандартыг бас агуулалаа юм хоосон хуудсуудыг бас үлдээсэн. Энэ бол ном уншиж яхад хүн нэг амсгаа аваад тайвшрах мэдрэмжийг өгөөд дараагийн хуудс руу шилждэг. Тэгэхээр тэр стандартыг ч гэсэн бид нараас мөрдгийг хичээсэн. За ер нь хүн болгоны үед за би ч гэсэн одоо ингээ өөртөө чи яриа суучих та өөр ирэхгүй ингээд би одоо за одоо анаутаа ярилцснаа гэд ингээд бас ерөөс хамгийн түрүүнд л бас одоо за мэдээж одоо ану шиг те одоо гоё харагдаж чадахгүй магад өөрхөө амжилт цэс байчихсан ингээд ингээд хэлчихэе харагдаж байна. Тэгэхээр яг тийм одоо бодол тийм одоо мэдрэмжийг маш олон бүсгүүчүүдэд одоо төрүүлдэг. Одоо анугийн гаргасан ном гэхээр би бол хойдоос за яаж ану шиг юм гоё таван сайхан охин ээж болчоод те ажил амьдрал бүх юм ингээд зэрэгцүүлээ дээрс нь өөрийгөө ерөөс алдахгүй юм гоёроо байж чаддаг. Мэдээж тэр нууцын номонд байгаах гэж бас бодож авч аах уншижсэн л да. Тэгэхээр мэдээж тэр нууц бол энэ дотор гэхдээ ер нь бол энэ номонд бас их тийм хоорондоо яг дараалалтай тийм учир холбоо бүх яг өөрөө чи хэлснээр тоо баримттай философ одоо ер нь амьдрал ертөнцийн тухай одоо ойлголттай гэдэг ингээд явж хэлэх хөвөрчлөх сайхантай хоорондоо холбоотой. Тэгэхээр яг номоо бичгтээс яг доторх үндсэн гол агуулга тийм яг ямар одоо бүлгүүд дотор бас байгаа вэ гэдгийг яг өөрөө цогцолч маань хэлэл. Тийм за ер нь бол бүлгүүдийн ингээд гол гол хэсгүүдэд бас миний яг хувийн амьдрал бас тавар орж ирж байгаа. Чада бас давхар нэг юм нэг яг тий практик яг бодит одоо гарсан үр дүн хэрэгтэй байвал тий тэр нь бас оруулахыг хичээсэн. Тэгээд ганц биш бас өөр бусад ээжүүдийг бас оруулсан байгаа. Түгээрээс онцлог байх гэж бодож байгаа. Зөвхөн уран холбоогийн амьдралыг өгүүлэл байх юм бол энэ бас яг учир дутагдaltaй болчих юм болоо гэж бас бодсон. За тэгэл ер нь бол эмхтэн үний амьдралд тий туулж өнгөрөх юм зүс байгаа. За мэдээж тэгэл хайр сэтгэлээс эхлэн тий. За хайр сэтгэлтэй болоод түүний дараа дэ яах юм гэр бүл төлөвлөн тий. За тэгэл үргэлжлэл жирэмслэлт. За төрсний дараах тэгэл арчилгаа өөртөө хэрхэн яаж цаг гаргах юм, хүүхдээ хэрхэн яаж хүмүүжүүлэх юм тий. Гэл энэ бүхэн ингээд бүгдээрээ яг нь амьдралын нюанс бүх зүйл нь ингээ хоорондоо холбогдож явж байгаа. Түүнээс үүш ингээд тис одоо өөр зүйлсийг болоод бид бас бичгийг хүсээгүү. Бид нар ингээд өдөр тутамдаа ч юм уу найз нөхдөдтэйгээ ярилцахад ингээд маш их ингээд ойрхон мэддэг юм шиг мөрлөөсөө зарим нэг жижигхэн зүйлээр ингээд дүрмийн алдагдуулсан ч юм уу мадгүй хэрэгжүүлээгүй ч юм уу тий тэр тохиолдолд гарч болох эрсдлүүдийг ч гэсэн бид нар бас ингээд оруулахыг бас хичээсэн. За тэгээд ном болол ингээд таван бүлэгтэй байгаа. Таван бүлэг дээр бүгдээр нь бид нар бас юм хөрхөн одоо бүлгүүд дэд бүлгүүд дээр юм ишлэл үг бүлгүүдийг бас оруулж гисэн. Тэр ишлэл дээр бас Монгол эмэгтэйчүүдийн ишлэл ч гэсэн бас байгаа. Гадны улсын холбоогийн ишлэл тий. Тий, өрөө холбоогийн ишлэл бас явж байгаа. За тэгээд яг ингээ яхаар гэрлэлтийн хайр сэтгэлийн талаар, жирэмслэлтийн талаар тий хүүхэд нөхөр тэгээд мөн одоо эмэгтэйчүүд өөртөө гой байх талаар гэдэг. Яг л ингэж уншаа авсан чинь дотрын зөвхөн одоо яг зочны маань өөрийнх нь сэтгэл биш дотроо одоо хуйлаас орсон баг жишээтэй тийм хуйлаас орсон баг. Төрөх одоо процесс хүртэл бид нар эн чинь бас тэр болгоо сайн мэдхгүй магадгүй хүүхдүүдтэй тэр болгоо эхэлж өгдөггүй бас зүйлүүд явчихсан. Уламжлал, шинжлэл гээл аль аль нь бид нараас оруулахыг хичээсэн байгаа. Тэгээд энэ номыг ингэж харахад бол нэг бас нэг дотныхоо найзтай зөвлөлдөөд байгаа ч юм шиг нөгөө талаас хин нэгэн одоо багш ингээд ярьж хэлж
зөвлж өгөөд аа чи юм шиг тийм мэдрэмжийг бас төрүүлээсэй гэж хүссэн. Одоо хитрхээ бас хөнгөө ингээл нэг хэвэн урсаад өнгөрөх биш тоо баримт нь ч бас явж байгаасай. Түүнийг чи харахаар үү нэрээ юм байсан юм биш үү? Ингээч бас байж болдго юм байна. Бид нар бол заавал хэдэн насндаа одоо гэр бүлтэй болох хэрэгтэй гэдэг ч юм уу тий. Мадуу ингээл нөгөө одоо хүртэл ингээл хүнтэй суугаагүй байна уу гэдэг ч юм уу ингээл охтоо эмэгтэйчүүдэд тий бас юм нэг гэрлэхийн тулд заавал ярих хэрэгтэй гэдэг ч юм уу тий нэг тиймэрхүү юм сэтгэлийг ерэн тойрон байгаа хүмүүс төрөлөд байдаг л да. Жишээ нь цагаан сар боллоо гэхэд за одоо хизээ хүнтэй суух чинь гэдэг ч юм уу тий хизээ хүүхдтэй олох чинь гэдэг ч юм уу. Тэгтэл энэ бол тийм ярих хэрэгтэй зүйл биш юм аа. Эмэгтэй хүн өөрийнхөө амьдралд бүрэн бэлдээд одоо зөвхөн эмэгтэйч биш ер нөхөр нь хүртэл бас тий өөрийгөө бэлдэж байгаад амьдралд би сэтгэлийн хувьд бэлэн босныхаа дараа ахын бас тодорхой хэмжээний тий одоо боломжтой босны дараа гэр бүлийн амьдралыг одоо эхлүүлэх юм бол магадгүй энэ залуу хосуудын амьдралд бас гарч байгаа зарим саад бэрхшээлүүдийг бид нар ингээд тий заавал тоолох биш бас ингээд дараагийн байдлаар даван гарах боломжтой. Тэгэхээр дэлхийд одоо жишээ нь гэр бүл төлөвлөлт, гэр бүл одоо эхлүүлэх нас одоо тэгээд бас гаргаад өгсөн байна. Тэгэхэд бид нар бол заавал ярих шаардлагагүй бас байх боломж үүсэж байгаа юм. Тэгээд надад тэр номны эхлэл хэсэг дээрээсээ нэг яг хэсэг таалагдсан. Юу гэхээр бид нар юмдаг шүү дээ хайр сэтгэл дүрмгүү гэдэг одоо тийм дуу хүртэл одоо бид нар тоолдог тийм. А гэтэл яг энэ номны эхэнд төвшүүлсэн асуудал хайр сэтгэл дүрмтэй юу гэдэг юм бас асуултаар эхэлж байгаа тийм. Тэгэхээр энэ бас их ер нь цаашаа бид нар зөвхөн хайр сэтгэл биш гэдэг чинь зөвхөн хайр сэтгэлээр зогсохгүй цаашаа энэ амьдрал болно, гэрлэл болно. Ирээдүй тухай яригдчихэж шүү дээ. Ирээдүйн тухай ярьж гин. Гэр бүл, хамтын амьдрал, үр хөөхөд гэл яваад ирэхэд хариуцлагын тогтолцоо бас өсөж байгаа. Зөвхөн сэтгэл хөдлөлөөр ч юм уу хайр дурлал гэл одоо зайхуу мадгүй зарим хүмүүс үгүй шүү дээ яг л хайр дурлал гэж яж мадгүй. А гэтэл зарим дүрмийг бид нар баримтлах чадсанараа ирээдүйд одоо гарч болох тий эрсдэл одоо нөхцөл байдлуудаас уршлан сэргийлж идэг, хайртай хүмүүсийг хамгаалж идэг. Тийм болохоор бити их яараарэ зарим дүрмийг баримтлаарэ гэдгийг бид нар бас жаахан ч гэсэн ингээд өөртөөхөө зүгээс тий санал болгосон байгаа. Түүнээс үүш яг энэ дүрмийн давуу ч юм уу яг ийм байгаа ч гэсэн бас одоо тулгалт бол бас биш шүү. Тий. Тий. Тэгээд энэ дээр тийм нэг хөөрхөн бас жишээнүүд өгөх байсан л та одоо ч нэг би дэвтэр дээрээ тэмдэглэж авчихсан дурласан бичих гээд тий. Гэрлэлттэй холбоотой мөн одоо яг тий хайр сэтгэл хэрхэн одоо цааш амьдрал болж үргэлжлэх үү тий хариуцлага гэдэр гээд. Тэгэхээр ер нь явж очив би урд ингэж боддог гэсэн бохоо. Хүн амьдралтаа мэрэгжил гэрлэлтээ тий яг зөв сонгох юм ханаа зөв сонгох юм бол ер нь амьдрал гэдэг чинь ингэ болчт юм. А гэтэл ингэ нас явах ярээр магадгүй баг мэргэжлээс илүү гэрлэлтийн сонголт гэдэг чинь илүү чухал болоод гэдгийг одоо амьдралаас олж харж байна тийм. Тэгэхээр энэ номны үед бол ер нь одоо хамгийн гол сэдв бол гэрлэлт тийм гэрлэлтээ одоо тэрийг тойр одоо жирэмслэлт одоо хүүхэд төлөвлөлт тийм цаашаа яг ихтер нөхрөө харьцаач гэдэг юм уу ийм одоо зүйлүүд төр бас шинжлэх ухааны үндсэлтэй хууль эрх зүйн хүрээнд мөн одоо амьдралын туршлагаар гэдэг тийм. Яг одоо жишээ нь ингээл төрсний дараанаас эхлээл таны жинхэнэ амьдрал эхэлдэг гэж ороод ирж байгаа юм л да. Гэтэл үнэхээр яг тийм байдаг. Эмэгтэй хүн төрлөө. За бүх таавар унлаа. За эмэгтэй хүний хувьд бол ааш зам бүхэл зүйлээр өөрчлөлт гараад эхэлдэг. Тэрийг бол хажууд нь байгаа хань нэжлэн хэрвээ мдээгүй уншаагүй судлаагүй тохиолдолд эхнэр маань хүүхэд төрүүлээл маш их ааштай болчлаа гэж дүгнэдэг. Гэтэл тэр хүн өөрөө ч мэдлгүй бодсон солилцооны тэр одоо маш олон зүйл хүчин зүйлийн нөлөөн дээр даавар нунаад ааш занга өөрөө удирдах чадваргүй боломжгүй болж байгаа юм. А тэгтэл ааш зам нь хувраад ирж байна гэдэг ч юм уу. Мадгүй энийг хантайгаа хамт уншихад за би яг төрсний дараа миний зан ааш ингэж өөрчлөгдөнө шүү. Тэр үед намайг ингээд ойлгоорой. Энэ үеийг хамтдаа даван туулнаа. За магадгүй эмэгтэй хүн ч гэсэн өөрөө ингээд уншсны дараа тий. За ийм хямралууд явагдах юм байна. Бодсон солилцооны өршлөөс болоод би ингэх юм байна. Ааш замаа нөхцөлөд ирэх юм байна. Тэр үедээ би айл алах гэр бүлийн уур амьсгалдаа тий. Хүчтэй нөлөөлөл үзүүлэхгүй тул энийг би ингэж ухаалгаар даван туулна гэдэг. Бүгд боломжтой байдаг. Заавал тэр одоо төрсний дараах сэтгэл гутралыг, хямралыг заавал одоо даа бишээ туулах хэрэггүй зүгээр өөрөө түүнийг ойлгоод бодсон солилцоонд гарч байгаа өөрчлөлт тэр дааврын үнэлтэд нөхчих хэрэгтэй. Шинжлэх ухаан түүнд нь зориулаад энэ бэлтгэлийг гаргацсан. Тэрийг нь олж угаал
Тэгээ сайхан юм аз жаргалтайгаар даван тулах бүрэн боломж байгаа. Энэ нь өөртөө олон өрөөлд хүүхэдтэй өртөл амар байх боломж үүсгэж байгаа. Ингээ ботхоор амьдрал маш ингээ. Бид нар ингээд айгүй ойрхон байгаад байгаа зүйлээ айгүй холоос л хайдаг юм шиг санагддаг. Тийм болохоор ойрхон зүйлсийг хамтдаа ойлголцоод явчвал амьдрал үнэхээр сайхан шттээ. Тэгэд номыг бас уншиж байх хавцтаас ингэж бодогдлол. Тэр наногийн одоо бичлгүүдийг ч гэсэн үздсэн. За, ном маань өөрөө 5 сайхан хүүхдээ ээж болж байгаа. Маш сайхан хайнаа те. Маш олон юм хэрэг үлгэр дуурайл өгч байна. А, ану маань өөрөө хинээс үлгэр дуурайл авдаг юм. Магдгүй би энэ асуултан дээрээ ээжийн тухай асуумар санагдаад байгаа хгүй. Ягаад гэвэл аногийн те бас ихчдүү дүүнэр гээд ингээд энэ сайхан охтуудыг хүмүүжүүлсэн одоо ингэж гоё тод гэрэлт бүсгүүчүүд болгосон ээжийн тухай асуух юмсан гэжсэн гэдэг. Баярлалаа. Яг миний ээж бол үнэхээр тод гэрэлтсэн юм хтэй. Яг би бодтгийн бав байхад бол ээж маань хит их хатуу өсгөөд байгаа ч юм шиг хүмүүжүүлээд байгаа ч юм шиг. Ойроо өдөш гадуур гарахгүй яг гэртээ тедэн цагт орж ирнэ. Одоо хит их тоглохоос илүү хичээлээ сайн хий. Заавал одоо энэ бүхний хийсэн байх хэвээр энэ шинжлэх ухааны заавал судал гэдэг ч юм уу. За бүр бичгийн хэвж яхаа эвгүй биччихээр тэтрийг маань урчдаг байсан ч юм уу тий. Ойлал ээж яагаад ингэж юм бол таа гэх. Найзуудынхаа ээж мэжтэй харьцуулж боддог байлаа. Гэтэл ээжийн өсгсөн хүмүүжэл өгсөн бүхэн биднэрт өнөөдөр амьдралаа өдөрдөж чиглүүлж авч явахад ялангуяа ингээл үсний арчилгаанаас л баг эхэлдэг. Үсийг маань маш их хайрлж орой болгон самнаал тий дандаа шүлжиж унтуулдаг байсан ч юм уу хүнтэй дандаа ингээд шудрах харилцжээ ивээг эрэлхийлжээ хүнд ер нь дайсан хэрэггүй гэдэг юм аа дайснаа хүртэл найз нөхөр болгох хэрэгтэй ягаад гэвэл тэр хүний зүрх сэтгэл дотор та нартай адилхан тийм нандин зүрх сэтгэлийн орон зай байдгийг тэрийг олж хар гэрлийг олж хар гэж маш их зөвлөдөг байсан. Дээрэс нь бидний одоо их нямба юм цэвэрч охид байхыг бол ээж маань үнэхээр өвдөл болгоноор үлгэрлдэг гэсэн. Заримдаа өөрийгөө харахаар би яг ээжийнхээ арай нэг залуу хувилбар байгаа юм шиг санагддаг. Тэгэл ээж маань болохоор одоо яг хэлтгэлтэй би чиний насан дээр яг юм байсан бүх юмыг эмгэцэгцтэй байлгах гад маш их хичээдэг гэсэн. Тэрэндээ яха өөрөө ядардаг шүү миний охин. Тийм болохоор энийг бас ингээд айгу ухаалгаар зөвсүүлж агараа гэд нэр харахаар би яг тийм Нантата гэрээ үржлэгч байхгүй, хүүхэд тасрагч байхгүй, жолооч байхгүй, би бүх зүйлээ өөрөө хийдэг. Өөрөө ихтэй юм ааж жаргалтай байдаг. Тэр одоо ээжээс л бас ирсэн зүйл юм шиг санагддаг. Аав маань ч гэсэн бас их хөдөлмөрч хүмүүс байсан. Дутаг уснаа нэртэй цудаа бас усны авраг мальчид, усны авраг сайлчин хүмүүс байдаг. Үнэхээр хөдөлмөр гэдэг зүйлийг бол эмээ өвөө, ээж аваасаа бид нар ал өвлж авсан гэж бас боддог. Тэр хүмүүсийн хийж байгаа үйл бол бид нарт бас маш их юм тэгээ нөлөөлөлөө бол үзүүлжсэн. Тэгээд ээжтэй асын дашрамд маш их хайртай шүү гэдгийг бас хэлмээрэн. Миний 5 сайхан охиныг тээ үнэхээр гайхамшигтай сайхан өсгөж хүмүүжүүлж байгаа. Тэгээд өдөр тутам миний ийм завгүй амьдрал донд ээж мэн л байж байгаа учраас тээ энэ бүхнийг бас амжуулж байгаа. Тэгээд хань бит хоёр бол үнэхээр их ээжтэй талархаж явдаг. Асын дашрамд хилчмээрэн. Баярлалаа. Тэгээд яг бас ээжийн тухай асуумар санагдчихсан юм аа. Тийм баярлалаа. Аа одоо бас харин ханийхын тухай асуу гэж бодож байна. Ягаад гэвэл энэ ном бас гэрлэлтийн тухай нэлийн бичигдсэн юм тийм. Тэгэхээр мэдээж одоо ингэж бас их ажлыг амжуулж байгаа энэ бүхний ард сайн байгаа тийм. Тэгэхээр ер нь охидтуудтай бас бол одоо гэрлэлтийн тал дээр сонголт хийж явах сэлгэж байгаа юм хтэйчүүд дээр нь юу гэж захих вэ дээр нь бол тийм. За миний хувьд бол би аюу олон зүйл ярьдаг л да. Ингэж сонгосон, тэгэж сонгосон гэл тэгэл анх би нөгөө нүртэй илжсэн л та. Чи юу нэг намаа сонгосон юм яагаад? Тэг би зүгээр л нэг цагтэл бичсэн. Ер нь би бүх зүйлийг бичиж тэмдэглэдэг байсан. Хүүхэд байхаас мань хойш миний тэмдэглэлүүдийг аав маань бүгдийг хадгалж исэн байдаг. Харахаар ер нь бол амьдралын өдөр тутмыг төлөвлөж идэг гэсэн тийм хүн байсан юм билээ. Хүүхэд байхдаа ч тэр. Тэгээс сүүл нүхрийнхөө талаарх ч юм уу нэг тэмдэглэлийг олж уншлаа тэгсэн. Нүхрийнхээ талаарх миний ирээдүйн нүхөр болох хүнд ийм юм шинж чанар ахс тэгээд бүгдийг захиалж хорвоо ертөнцид тэр сансар өхтөргүүд тэр захиалгаа би өгсөн юм билээ. Тэгээд бүх шинж нь тэр миний хүссэн одоо 23 төрлийн шинж чанар миний нөхөрт яг бүгдээрэнд нь байсан. Тэгээд би тэр байгаа үгүүг нь би яг олж харж таних мэдээд за яг энэ хүн юм байна гэж бас сонгосон юм шиг надад санагддаг. Тэгэхээр яг өөрөө ямар хүнтэй хамт байвал
хаз жаргалтай байх вэ тий тэр хүн яаж гэсэн хаз жаргалтай байх вэ гэдэг дээр нэг сайн бодож үзэх хэрэгтэй юм шиг байна. Сэтгэл хөдлөл ч юм уу зөвхөн харагдах байдлаар нас биш тий хүний амьдрал чинь сайн шүү дээ. За одоо ингээд хүүхэд төрүүлээ нойргу өдрүүд үргэлжлэн тий хүүхэд танаа төрлөө өвдлөө гэхэд хүний харагдах юм төрхөөс илүү тэр хүний мөн чанар хайр халамж нь илүү ингээд эмхтэн хүнд чухал алдаг. Ер нь хиндэл тийм байдаг байх гэж боддог. Тийм болохоор тэр мөн чанарыг бас маш сайн олж хараад ирээдүйн хань ижлээ тий. Нилийн ухацтай сонгох хэрэгтэй л гэж хэлмээр байдаг тий. Тэгээ миний ханий хувьд бол яг миний одоо хүсэж мөрөөдөж байсан амьдралынхаа туршид тий цаг мөч болгоныг хамт өнгөрүүлсэн ч хэдсээч уйтхааргүй. Мөн бас одоо надад маш их хүч өгдөг тий. Намаг бас үргэлж одоо юм хэрэгтэй зүйлсээр мань усалж байдаг, хүчийг өгч байдаг юм сайхан хүн байгаа. Тэгээд Архангай аймгийн юм сайхан дипломат ч мэрэгжилтэй залуу байгаа. Тэгээд одоо бол би нөхрийг бас заримдаа гайхдаг. Манай нөхөр чи айлын ганц хүү. За айлын ганц хүүтэй сууж байгаа. Гэхдээ энэ хүн хэр сайн аа байх бол гэдэг дээр би бас үргэлж боддог байсан тий. Гэр бүлийн амьдрал эхлэхээс өмнө. Тэгээд яг эхлэхний дараа ингээд бүр маш их ихтгэл үнэмшлийг өгсөн. Одоо бол миний нөхөр хамгийн сайн аав. Бүр хамгийн сайн хань. Заримдаа би хүүх энэ хүнээс ийм ухаан гардаг юм уу? Энэ надад байхгүй шинж чанар штэ гэд. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүнд бол маш их юм нөгөө ухаан тий маш их хүч чадал байдаг. Тэрийг магадгүй эмхтэн өөрөө нэг хэстэй мэлээ. Энэ намдэр байгаа штэ ухаалаг эмхтэй нөхрөөрөө гайхамшиг бүтээдэг. Бүтээлэгдэг гэд. Би тэр үг нь үнэхээр ихтгдэг. Тэр нөхрийнхөө мөн чанарыг нээж гаргах хэрэгтэй. Магадгүй эмэгтэй хүн өөрөө тод гэрэлтдэг юм бол таны нөхрийн дотор ч гэсэн, таны ханийн дотор ч гэсэн юм маш тод гэрэл байгаа. Тэр гэрлийг бас нээж өгөх хэрэгтэй мэлээ. Хүний амьдрал ч юм бол ер нь хамтын амьдрал. Би ганцаараа мундаглаг байгаад ч юм уу энэ бүхэн бол тийм чухал биш. Тийм хамтдаа нэг нэгнийг ойлгож, нэг нэгнийгээ өнгөлж, нэг нэгнийгээ уралдаг. Тийм л амьдрал. Магадгүй энэ номыг бүсгүйчүүдэд зориулсан байх гэж бодож аж болох ч хань ижилч чинь бас хамтдаа зориулсан байгаа. Хамтдаа уншаасаа л гэж хэсэж хэлсэн байгаа. Ялангуяа одоо тэр нөгөө юуны нөхөртөөгөө одоо хэрхэн харьцах вэ тий? Тэр хэсэгтэр бол магадгүй эрэгтэйчүүд ингэж бодож аж магадгүй шүү дээ. За энэ чаг нөгөө зөвхөн эмэгтэйчүүд зориулсан юм байна. Гэтэл бас үгүй байлаа. Үнэхээр яг хамт уншихад бол яг тэр гэр бүлийн харилцаа улам сайхан болохтэй юм бас мэдрэмж сэтэл төрүүлэх юм байлээ. Тэгээд бас зочноосоо дахин одоо асуухад тий тодруулахад за энэ ном гараад бас хэсэг хугацаа өнгөрлөө. За яг уншигчдийн зүгээс одоо ямар сэтгэл төрж байна тий одоо амьдралдаа яг ямар ач тус хүрсэн бэ? Дахин дахин уншдаг л гэж маш их явуулдаг. Заримдаа хүн ингээд ухаантай юм шиг мөрлөөсөө мартах зүйл байдаг. Тэр үед сэргээгээд харчдаг. Яг өөрөө энэ номыг авсандаа их баяртай байгаа. Яг харилцан дээр юм жаахан одоо нөө шийдвэр гаргаж чадахгүй байсан бол номоо уншаад яг шийдвэр гаргаж чадсан гэдэг. А залуу жаахан охтууд мань бол хит их яарха байсан гэдгийг бас их илэрхийлдэг. Тэр нь бас ингээд үнхээр их таалагддаг. Өвөө маань нэмээ маань намаа ингээд хурдан хүнтэй суугаач гэж хэлсэн бол би энэ номыг уншаад өөрийнхөө илүү сайн боловсруулах хэрэгтэй байна гэдгийг ойлгосон гэдэг ч юм уу. За зарим охид бүсгүүчүүд, эмэгтэйчүүд, ээж нарын маань хувьд бол одоо илүүдэлч ингээсээ яаж цалий даа гэдэг яг ингээд гэртээ байсан. Би маш их мөнгөтэй ээжэжл би өөрийгөө өөрчлөөд илүүдэлчингүү болох юм болов гэж бодож итл таны нарны мөргөлийг сонсоод уншаад зүгээр нарны мөргөлөө хийчихье. Надаас ямар ч мөнгө санхүү нэхэхгүй би зөвхөн өөрөө өөрийнхөө ингээд эмчлэгч яагаад өөрөө өөрийгөө ингээд гоо сайханд хөтлөх боломжтой юм байна гэдгийг олж мэдсэн гэлтгийдэг. Тэг ер нь бол номны талаарх сэтгэл ерөөсө тасардгүй. За хөл хорооны үед ковидын энэ өнгөрсөн цаг хугацаанд бол номныхаа аудио хуулбарыг гаргасан. Эмплас дээр. Тийм, эмплас дээр. Тэгээд аудио хуулбарыг манай л та мэдж байгаа хэн өрснэг тий. Мэдж байгаа. Тийм, бид бүхний зүрх сэтгэл бүр маш ойр байдаг гайхамшигтай сайхан оо ихч маань унссан. Тэгээд тэр номыг ингээд аудио номыг сонсоор хүмүүс бүр ингээ уйраад унших гэдэг гисэн. Ингчээ ихчээрээ би маш их бахархаж явдаг. Миний саналыг үнэхээр сайхан хүлээж аваад хариуцлагатайгаар одоо аудио номыг мань гаргаж гисэн. Би бүр маш их талархаж байгаа. Тэгээд номны аудио хуулбар гарснаас хойш хүмүүс гадаадд байгаа юм
эмэгтэйчүүд маань номыг уншиж эхэлсэн. Ер нь бол гадаадаас ч ихсэн номыг авахыг хүсэж байсан эмэгтэйчүүд маш ихээр холбогдож байсан бол аудио хөтөлбөр маань тий M+-аар дамжиж гарснараа олон бүсгүйчүүдэд тий бас холыг нь ойртуулад өгсөн гэж би бодож байгаа. Тэгээд аудио номны дараа бол сэтгэлдүүд бүр маш их ирсэн. Би бүр дарагдсан. Одоо давхарсан тоогоор би сошиалд 1 сая дагагчтай. Тий сая 100 мянган дагагчтай. Instagram, Facebook, тий YouTube тэгээд дээрээс нь Бизнес мам гэдэг бас блого явуулдаг бас пэйжтэй. Тэгээд энэ олон эмэгтэйчүүдээс ирж байгаа тэр сэтгэлийн давалгаа, эрүүлж байгаа тэр сэтгэлдлүүд, мөн бас ном уншаад төрсөн тэр гоё мэдрэмжүүдэд хуваалцаж байгаа нь бол намайг үнэхээр их хөглөдөг. Тэр чухаараа би тод гэрэлтэх бүсгийн номныхаа 2 дахь хувилбар тод гэрэлтэх охид номыг бас бичээд одоо бас ер нь дуусах тал руугаа явж байгаа. Тэгээд ном бичих гэдэг чинь бас Юуны аль хүний сэтгэлтэй шууд хамааралтай байдаг юм лээ. Завгүй гэвэл яг л завгүй байчих гэдэг аа. Үнэхээр яг завгүй байгаад байдаг аа. Үнэхээр бичих юм хүсэл нь байгаа, сэтгэл нь байгаад байгаа учраас завгүй ч байсан хамаагүй. Яг тэр орой нөгөө 20 минут, 30 минутыг одоо халуун баан дотор би ингээ бүх булчингаа суллаад, нүүрэндээ маск тавиад, гараа арчлаад тий. Нэг сайхан юм өнөр өнөртэйд терапи хийгээд өөрийгөө эмчилж явах, сэргэж явах орондоо би номоо бас давхар бичдэг. Тэгэхээр эмгтэн хүнд бол маш олон цаг шаардлагагүй. Завгүй болчлаа би олон хөвгттэй байнгээд бас өөрийгөө битээ орхиосоо гэж бас хүсдэг. Тэр санаа манаас энэ номоор бас очиж байгаа. Нэг 20 минутыг өөртөө зориулаад тэр хооронд амжилт хүсэлсэн амжилт төлөвлөх зүйлсээ төлөвлөж байгаарэ. Тэр 20 минутыг маш ашигтай өнгөрүүлэх юм бол маргааш арьсцэн сайхан байна. Булчин сайхан суларсан байна. Төлөвлөх зүйлсээ төлөвлөсөн байна. Хэрвээ ном бичиж байгаа бол номоо бас бичээд маргаашийн ажлын төлөвөгч гэсэн бас гаргачих бүрэн боломж байдаг. Хүүхдийн хүмүүжил гэдэг хэсэгтэр бас яг л номтой холбогдох гэдэг тийм. За одоо 6 нас хүртэл тоглоомоор тэрнээс хойш номоор тэгээд 12-аас 16 наснд нь хөдөлмөрөөр ч гэдэг юм уу тийм. Ингээд эсвэл яг нас насанд нь тохирсон хөөрхөн зөвлөх хөөцөн. Тэгэхээр ер нь яг одоо ном яг тэр насны хүүхдүүдэг ер нь яаж хүмүүжүүлэх үү гэдэг талаас нь яг хөдөлмөр хоёр дом хөдөлмөр хоёрын тийм яг тэр насныхын зориулаад ээжэд жоохон зөвлөгөө өгөлтэй. Ер нь хүүхэд гээл харахаар эмэгтэй хүн олон хүүхдтэй болоод ирэхээр яг тэр хүмүүжлийн харах хэлбэр дээр ингээд аюу олон зүйл боддгийм билээ. За яах вэ лээ гэл тий. Тэгээ ялцчихгүй би яасын хүүхэд хүмүүжлийн арга хэлбэр дээр бас баггүй судалгаа хийсэн хүүхдтэй болохоосоо ч өмнө хийжсэн мэлээ. Тэр нь нөгөө хөрхэн дэлхийн төрийн бас байгууллага 2007 онд байгуулагдсан. Би чинь ер нь аль ингийн юм айлын хүүхдүүдтэй ажиллахгүй. Аа бас жаахан юм нэг эцэг ихээсээ хол байгаа тий амьдралын жаахан юм хатуу хүүхдүүд туулж байгаа хүүхдүүдтэй ажиллажсэн болохоор чин сэтгэл байж ажил ажиллана. За ажиллахын явцад ингээ харахаар хүүхэд магадгүй орчин тойрноос ч юм уу насан турсан хүмүүсээс ямар нөлөөлөл аваад ямар юм өөрчлөлт орсон байгааг нь харна. Заримдаа ингээд сэтгэл зүйн гэмтэл авцсан нүдэнд нь маш их гүнэг хурц хүүхдүүдийг харахаар би ингээд хүүхдүүдийн нүднээс хол очоод ингээд уйлчдаг байсан. Маш амаргүй мэдрэмж төрдөг байсан. Тийм болохоор хүүхэд хүмүүжил дээр ерөөсөө маш юм сайн судалгаа хийж тээ эцэг эхчүүдтэй энийг бас ингээд хүрээ. Магадгүй гэр бүл салалт гэдэг зүйлээс болчих тэр хүүхдүүдэд одоо маш олон төрлийн тий сөрөг зүйлс ажиглагдчих байгаа юм чинь энэ номоороос түүнийг үгүй. Тэгээд хүмүүжлийн арга хэлбэр дээр нь бас ингээд жаахан юм нэмэртэй бай гэж бодсон. Магадгүй ээж авнар маань хүүхдүүдэд юугаарч тутаахгүй байгаа сайхан хүмүүжүүлээд байна. Одоо хүүхэд л бол хүүхэд янз бүрийн сэтгэл хөдлөл мэдрэмж олол том үнтэй харьцуулбал гайгүй штэ. Хүүхэд юундаа стресстэй юм бэ ч юм уу? Хүүхэд юу гэж хайраар татчихэд юм бэ? Хүүхэдтэй заавал ингэж харьцах шаардлагатай юу гэдэг ч юм уу? Тиймэрхүү байр суурьтаас байгаад байгаатай таардаг учраас үгүй маа тийм биш юм аа гэдэг тал дээрээс ойлголт төрүүлэхээр номоос бичсэн байгаа. Тэгээд хүүхд хүмүүжлийн арга хэлбэрийн хувьд бол би уламжлал болон орчин үеийн арга хэлбэрийг аль альны нас тусахыг хичээдэг. Тэгээд яг хүүхдийн наснаас нь тохирсон тийм одоо хүмүүжлийн арга хэлбэрийг та бүхэн манаас хэрэглээрэй. За номон дээр бол бас нэлээд илгэрэнгүй бичсэн байгаа. Нэг бүршлийн ярих юм бол бас тийм цаг жайхан баг байгаа. Тэгэхээр та нар маань бас уншиж танилцаарай гэж хэлмээр байна. Зүгээр хүмүүс ингэдэг л дээ. Зүгээр сонсчихё. Хилээд өгчөөч гэдэг. Гэхдээ энэ ном байж байгаа тохиолдолд бол уул нь ингэдэг нэг сэргээгээд нэг харчихад их зүгээр байдаг. За магадгүй ингээл ажил ихтэй байгаа мартчихад за буцаагаад юу хийлээ гэж харахад бас нэг сэргээд ирэх боломжтой тий. Тэгэхээр ээж нарт манаас гэрт нь байж ахаар
номнуудын нэг шүү. Манай номыг бас маш олон ээж нэр охтуудтай бэлгэлдэг байсан. Ирээл гарын үсэг зурулал аавна. Бас маш олон нөхрүүдтэй ирээл тээ. Ханда бэлгэлэх гэсэн юм аа ингээд өгөөч гээл. Тэгээд байгууллагын бас ингээд удирдахч удирдлагыг авч явж байгаа эмэгтэйчүүд ажилчдаа охид бүсгүүчүүдтэй бэлгэлдэг. Тэгээд тэр хандлагыг харахаар ингээд нийгэм маань үнэхээр гэрэл гэгээтэй байгаа. Маш сайн сайхан зүйлс бас ингээд бүх зүйлийн хажуугаар ингээд явж байгаа. Тийм болохоор ирээдүй бол үнэхээр гэрэлтэй байгаа шүү л гэж бас энэ төлөвлөмөр байна. Тэгээ яг нэг хүүхдийн яг нэг нас насны ангил дээр тэ нэг дараах зуршлууд гэд тээ ингээд нэг хүүхдөө яг өснөхтэй гаргасан. Тэгээ энэ одоо юу гэдгийг гэр ахуйн зуршил, харилцааны зуршил, зан чанарын дадал, оюун санааны дадал гэд би бас өөр охинтой болохоор яг энэ дотроос тэр болох санаанд ордгоо зөвлөгдөж байлаа. Тэ хаяа хийх зүйлүүд байна. Тэ хийх хэрэгтэй юм байна шүү гэж ингэж бүр яг тодорхойлсон зүйлүүд байна. Тэ тэгээд ингээд яг хантайгаа харилцах харилцааны үед ч гэсэн хүүхдтэйгээ харилцах харилцааны үед ч гэсэн яг л дотор яг санаандаа авахар хэрэгжүүлэх хэрэг зүйлүүд байна. Тэгээд хантайгаа харилцах харилцааныг жоохон тодруулж ярьж амжих ажиллахгүй тий. Үнэхээр энэ дээр ярилцмаар байна. Жишээ нь яг хүүхэд төрсний дараа нөхөртөөгөө дахиад танилцдаг гэж байгаа байхгүй юу? Нөхөр хүүхэд төрсний дараа одоо дахиад яг шинэ хүн мэдрэмжийг их нэртэй өгдөг. Энэ үед хэрхэн яаж ойлголцох хэвтэй? Эрэгтэй хүн урд нь бас аа байгааг уучраас бүх зүйл шинэ мэдрэмж байгаа шүү дээ. Тийм болохоор тэр хүний дотоод ертөнцийгч ойлгоод өөрийнхөө дотоод ертөнцийгч таньж мэдээд одоо надад яг сэтгэл зүйн үед ийм юм процесс явагдана. Нөхөрт маань бас яг ийм юм байна. Тийм болохоор энэ дээр бид нар ажиллах хэрэгтэй. Тийм хамтдаа шийдмээр байгаа юм. Аа зүгээр гадны улс орнд бол яг төрсний дараа ч юм уу төрөлтөөс өмнө яг сэтгэл зүйчт мэрэгжлийн хүмүүс зөвлөгөө өгдөг. За ийм процесс явагдана. Энийг хамтдаа ингэж туулна. Ингэ юм бол ийм үр дагавар гарна. Гэр бүлийн харилцааг уус орноос нь бүр ингээд одоо авч явж штэ. За, мадгүй бид нэр тэр сайхан цаг мөчөд бол очино. Гэхдээ очихоос өмнө гэр бүл болгон дээр сэтгэл зүвчтэй ажиллах боломжгүй байгаа энэ нөхцөл цаг үед яах вэ гэх юм бид нэр өөрсдөө эрэл хайгуул хийх шаардлагатай болж байгаа юм. Харин тийм нэлээ. А тэгээд тэр нөхөрхөн жишээнүүд их байсан л та доктор те одоо яг гэдэг яг ойр тарны хүмүүсээс авсан тэр нөгөө нөхөртөө ихтэл хүлээлгэх те жишээн жилдер а болон найз нэгэн байх болохгүй аах яваа дээр гэл те. Тэгэх тусам ч одоо удаан гарч чаддгүй ч юм уу нөхрөөд гэрлүүгээ яардаг те. Тэр гэрлүүгээ яарах үд хаалгыг бол эмгтээчүүд бид нэр өөртөө бий болгож идэг. Болж өгвөл одоо хаяахан нэг ингээд найз нөхдөгөө ярилцах гэж байгаа тэр үед нь уулзах гэж байгаа үед нь араас нь ойрхон ойрхон давтамжтай бас залхахгүй байхыг бас зөвлөсөн байгаа. Энэ бол мэдээж ахуй төсгөөчүүдтэй өгч байгаа жижиг шинэ. Хариуцлагатай эргчлөө гэдэг их гоё нэр бас энэ талаас айгаа болж байна. Хариуцлагатай эргчлөө залхахгүй байх тусам ингээд сандаг боддог те дээрэс нь яг тэр мөчд бол та толгонд нь байж л байгаа шүү гэдгээл маш сайн бас ингээд ойлгоод өөрийнхөө үн цэнийг өөрөө л бас өргөж авч явдаг байгаасаа гэдэг утгаараас оролж гисэн байгаа. За би бас яг бүр залуудаа те одоо гэний аногийн манай та өсөр нас ах яг галагийн дуунуудыг сонсдог гэсэн та уучлаарай залуу. За тэр үед л ано тод гэрэлтжсэн яг л яхарахгүй тэр үед яг стилэрэг ч гэсэн тод байсан. За дараа нь ингээд илүү өөр чиглэлээр те одоо стэ нөгөө бизи мамын чиглэлээр ингээд маш тод гэрэлтэй явчихна. Надаа ингэж асуумар санагдаад өгөхгүй. Ер нь ано маань одоо бүр ингээд төрөлхөөс л юм тод гэрэлтсэн охин байсан уу эсвэл ямарваа нэг те чамд хүч зөөл эсвэл урам зориг ч юм уу тийм чамааг ийм болгож өөрчилсөн үү? Эдлэр ер нь багасаа ер нь ямар байсан бэ? Багасаа бол нэгэн тийм бүрэг ичимхий охин байлаа. Тийм. Тайзан дээр гараад ингээл дуусах гэж тэхэр бас багш маань миний авэсыг олж харчаад тахад би ингээд жаахан ичимхий өөрийгөө илэрхийлэх чадамж муу байлаа. Ярианы чадамж бас их таараа байлаа. Өөрийгөө илэрхийлж бүрэн илэрхийлж ярьж чаддгүй байлаа. За ой тогтолтыг ч гэсэн би маш сайн хөгжүүлсэн гэж боддог. Яг тухайн үед бол миний одоо ингээд чадварын үед тий надад ерөөсөө тийм үнэлэмж одоо өгөх хэмжээнд бол байж чаддгүй байсан. А муу бас ингээд нүрээр маань маш их зүйл гардаг тийм охин байла. Тэгээ би өнөөдөр ингээ өөрийгөө харахаар би анхнаасаа л бүх зүйл маань сайхан байсан гэж юусэн хэлэх дурггүй. Бүх зүйлээ би өөрийнхөө хөдөлмөрөөр, хичээл зүтгэлээр олж авч, би болгож, харилцаа хандлагын дээрээ ч гэсэн тий маш ихээр юм одоо төлөвшлийг бас өөртөө би болгосон гэж боддог. Тэгэхэр хүн яг өөрийгөө бүтээдэг.
тэрнтэй бол би бүр энэ амьдралаараа санал нийлдэг. Тэгээ өөрөө юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхээр охид бүсгүүчүүд маань өөрийн яг юм байгаагаар нь тий хүлээж авч хайрлаад илүү сайхан дотоод сэтгэлийн мөн чанарын өнгөө ингээд гаргаж гэрэлтүүл чадаад өөрийнхөө хүссэн бүхний төлөө хичээвэл тэр бүхэн амьдрал дээр бэлэг болж ирдгээ. Түүнээс биш төрөлхийн үнхээр сайхан байлаа гэд бүх зүйл өгөгдөлтэй байлаа гэд түүнийг хайрлахгүй өнгөлөхгүй бол бүгдээрээ яг үндэ алад бас ингээд чахан хүчнээ буурч идэг. Тийм болохоор альва зүйл дээр бас өөрийгөө хөгжүүлж хизээч битгий өөрийгөө голоорой. Одоо би ер нь бол танил найз нөхөд хамтарч ажилладаг хүмүүс их утасны дугаарыг огт мартдаггүй. Бүгдийн чижээр мэддэг. 15 байна уу? 17 8 жилийн өмнөх бүх үйл явдлыг одоо ингэ бүгдийн нэг нэгэнгөө ярьж чаддаг ч юм уу те. Яг хүн болгонд энэ бол чадварууд байж ч болно. Гэхдээ миний хувьд бол байгаагүй зүйл. Би өөрөө тэр бүхнийг би болгосон. Тэгэхээр хүний оюуны чадамж, тэ хичээл зүтгэл бол ингээм хамттай байх юм бол боломжгүй зүйл байхгүй л гэж боддог. Баг зэрэг хичээх хэрэгтэй. Тэгээд тэр өөрийнхөө тод гэрэл байгаа мөн чанарыг илэрхийлэх гол төлхөр нь бол өөрөө шүү. Би ингээд төрсэн юм чинь гэдэг ч юм уу. Би юм чинь гэж өөрийгөө хизээч битгий голоорой. Хүн бүр тахин давтагдчихгүй шинж чанартай. Яг одоо байгаагаараа л чи маш үзэсгэлэнтэй, маш их хайр татам. Тийм болохоор тэрийн юм мэдрээд тэрэндээ ихтэлтэй байчих юм бол ямар ч газар хүн тав тухтай байж чаддаг болчихдаг. Заавал гоё хувц өмсөөд үсээ маш гоё гоёар амтлаад нүрээ бодуулчаад өөртөө ихтэлтэй одоо болно гэж битгий бодоорой. Аа мөн бас хүний амьдралд байгаа энэ гоё сайхан зүйл заавал мөнгө төгрөг гэдэг зүйлтэй хамт ирдэг гэж бас битгий бодоорой. Хичээл зүтгэл байхад бол бүх зүйл амьдралд бий болох бүрэн боломжтой гэж хэлмээрээ. За зочиндоо баярлалаа, маш их баярлалаа. Зөндөө сайхан одоо ярианаас, номноос, хатнаас тий зөвхөлчөөсөөс өөрөөс нь зөндөө сайхан яриа сонслоо. Тэгээд яг уншигчтай, үзэгчтэй хандаж хэлэхэд бол яг уншигчийн хувьд энэ тод гэрэлт төсгөөс номноос эмхтэй хүний хувьд, ээж хүний хувьд маш их зүйл мэдэж авах юм бэлээ. Ер нь бол октоодтай хүмүүс октоодтай авч уншуулмаар хандаа тий авч уншуулмаар ийм сайхан ном болсон байна. Ягаад гэвэл бид бүхний одоо бүгднийхэн мэдэх одоо яаж энэ бүхнийг амжуулт юм бэ гэж хүн болгох гайхдаг тий алдарт ээж одоо ийм ажил хэрэгч бүсгүй мөн одоо нийгэмдээ одоо сайн сайхан нөлөөлөл бий болж идэг хүүхдийн төлөө их зүйл одоо хийж бүтээж идэг. Тэгэхээр ялангуяа орчин үед бол гэрлэлт ямар чухал юм бэ гэдэг тий бид бүгд ойлгодог. Энэ бас үед өөрөөхөө гэрлэлт одоо хувийнхаа амьдралаар одоо үлгэр туурал болгож идэг. Ануугасаа тий зөндөө сайхан зүйл сонсоод энэ өөрийнх нь одоо энэ бүх амьдралын туршлагыг сурсан мэдсэн зүйлээ хуваалцсан гэдэг чинь чухал зүйл шүү дээ тий. Ийм завшаа одоо олцсон их баяртай байна. Маш их баярлалаа. Харин нэвтрүүлэгтээ бас энэ бүхнийг хуваалцах боломжийг олгож үрсэнд үнхээр их талархаж байна. Тэгээд сэтгэл л маш өндөр байна. Нэвтрүүлгээ гарах мөчийг гисэн ядан нэвтрүүлгээ тий дараанаас олон хүмүүс үзсний дараа сэтгэлийнээс сонсмоор байна. Тэгээд магадгүй ингээд би нэг хүүхэд байхасаа хойш олж харсан нэг зүйлээд л та үргэлж хуваалцахыг хүсдэг. Тэг хүн юм асуучвал завгүй байсан ч гэсэн яаж яжгаал ингээд хариулахыг хичээдэг. Машин барьжсэн ч зай ааж байгаа бойсыг олчдаг ч юм уу тий. Тэр хуваалцах одоо зүйлсийг маань бас ингээд илэрхийлэх боломжийг олгож нэвтрүүлэгтээ авирсан бас баярлж байна. Нам маань гараад бас 2 жилийн хугацаа өнгөрсөн ч гэсэн би яг бас энэ хугацаанд нэвтрүүлэгтээс орж амжаагүй байсан юм байна. Тэгээд айгүй их сэтгэл өндөр байна. За баярлаа. За баярлаа. Баярлаа үзэгчтэй. За тод гэрэлтэх бүсгүй намын зохиолч, алдарт ээж, гэр бүлийн элч, уран бүтээлч, ажил хэрэгч бүсгүй Чулуун Баатарын уран холбоо буюу Ану маань өнөөдрийн дугаарыг төчнөр оролцож намынхаа талаар үзэгчтэй одоо хуваалцлаа. Хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Баяртай үзэгчтэй. За баяртай.